Одоо нэг номер дээр гарч байгаа тэрэн дээр одоо ер нь бол бас жоохон тийм дараан талтай юм байгаа. Тэгээд тэрэн дээр хүмүүс инээчвэл яана гэж манайхан чи болно чи тэрэн дээр магна болно л гэдэг. Тэгээд тэрэн дээр өөрийгөө ер нь дурч үзэндээ тэгээд инех юм бол тэгээд одоо юм тэгээд дахиж тийм дараам руу тоглож чадахгүй хаа. Mask Production тойлуулж байна. Анаагийн ядар байгуудад ирж авна гинэ. Маск маань 20 жилийн болж байна ингээд энэ хүрээндээ инээдэр гоёсон Монгол нэртэй тоглолтыг 3 сарын 6-наас үйлдвэрчдийн соёлын төв ордондоо тоглохоо тэгээд бүх бэлтгэл ажлаа базаацсан. Тэгээд дотор тоглож байгаа одоо номерууд бүгд л одоо өөрийн гэсэн хэлэх санаатай бас нэг юм дуурсан тиймэрхүү үзүүлбэрүүдийг бас тоглоно. Баяр нь бэрхштэй тэгээд мэдээж хүмүүс ингээд харангуйтаа ер нь тэгээд амархан юм шиг хардаг. Тэ хэд маазарсан юмнууд ч гэдэг ч юм те. Тэг хүн инээдэг тоглоно гэдэг нь ер нь бас л хэцүү шүү дээ одоо мэдээж. Тэгээ хүн болгон таалагдахгүй өнөөдөр тэ үзэл бодол янз бүрийн тэрс маань сошиал нийгэм хөгжөөд одоо ер нь тэрс маань Монгол хүмүүст ер нь таалагддаг юм байхаа болсон. Тийм. Мэдээж маскыг сонирхдаг нэг орой сайхан гэрүүдээрээ найз төвтөрөө инээж хөхрий тийм ээ гэсэн хүмүүс маань бас тоглолтын минь зорж иж үзэх байх. Хүн болгон таалагдах ерөөс алба байхгүй энэ одоо ерөөс нэр маань бас их гоё байгаа. Нэрийг би өгсөн шүү дээ. Миний санаа тодорсон. Сонноос би эмэгтэй болж байгаа байхгүй. 7-8 жилийн өмнө нэг бас яг хамтлагтайгаа яг тоглож байхдаа нэг удаа нэг заанахын ард нэг солонгос эмэгтэй болж гарч ирсэн байхгүй юу? Амар өөртөө ихтэйстэй ингээд эмэгтэй болоо гараад ирсэн чинь нэгдүгээр игнэнд сууж ирсэн үзэгчд ерөнхийдөө харагддаг байхгүй юу? Амар ихтэй ингэсэн сууж ирсэн чинь над руу нэг хоёр эмэгтэй ингээд харж ирсэн. Йоо цоцгоч. Яг тэр хоёр эмэгтэй над руу харж байгаад бүр тэрнээс хойш би хизээ за би яг эмэгтэй болж болохгүй байдаг гэсэн чи одоо ахтар чи одоо ч одноо гэх бүх нөгөө нэг дуунуудаа шинээр зохиолгож хийж байгаа. Тэгээ нөгөө албан ёсны эрхтэйгэр гэсэн үг те. Урд нь бол ингээл нөгөө нэг эрх мэрх байхгүй үед бол бид нэр янз янзын дуу ашигладаг байсан бол одоо яг нөгөө нэг хууль эрхийн дагуугаар бас албан ёсны эрхтэйгэр шин дуу зохиолгож бас ажиллаж байгаа. Манай Санчир гээд Сааса гээд хөгжмийн зохиолч продюсер маань бидэнтэй хамтарч ажиллаж байгаа. Албан ёсны эрхтэйгэр бүх дуу, шуум тэр үйлчлэгүүд болж байгаа болохоор бас илүү мэрэгжлийн нягт болж байгаа. Та нар ч юу н ажлын цаг гэж байна уугүй юу? Нэг л их ууж идэж баярлсан байлцсан хүмүүс. Яа! Чичгсэн хараач. Маргааш идэсэн. Тухайн яв. Инээдэр гоёсон Монгол